Цэнэглэлт хийх гэж байгаа бол төвшөн гэсэн промо кодыг ашиглаад 20% бонус, 50 центийн урамшуулал, мөн төвшөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift-үүдэд оролцох бүрэн боломжтой байна. Цэнэглэлт хийхдээ манийхан промо кодыг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуузай. Мөн бичлэгэн дээрээ лайк дарж subscribe хийхээ мартуузай. Бэлэг бэлгийн дээд бээлий гэж, тийм ээ. Хамгийн сүүлд хэдүүлээ budget 3 ширхэг бээлий нэмсэн. За, тэгээд мөн M4 нэг skin, нэг M4-ын 2 skin, нэг AK-ны skin-ийг хамтдаа нэмцгээсэн байгаа. За, энд орсон ба Hydra Gloves Rattler маань бас задрахад маш ойрхон ирсэн байна. 172 хүн оролцсон, удахгүй задрах нь бол ойлгомжтой. За, тэгэхээр өнөөдөр хэдүүлээ gift рүүгээ бас нэг ийм жижигхэн хүмүүсийн одоо түлхүү их бууддаг Deagle-ийн skin үүдээс бас түүж хий гэсэн надад ийм бодол төрсөн. Тэгээд одоо энэхүү case ийг бүгд хамтдаа онгойлгож үзээд гайгүй гэсэн skin үүдээ түүж аваад gift рүүгээ хамтдаа хийцгээе. За, энэ Phoenix Fox өнгөрч байна. Дэндүү доромжлууллаа. Баярлалаа. Баярлалаа. Үнэхээр. Эхний онгойлголт бол зүгээр доромжллоо. Damn, ингэж бол унахгүй юм байна шүү дээ. За, Joker цсон чинь шууд 2000 доллар гэж. За, яа. Окей. Бэлгээл өгч ивэл баланс яах вэ, тийм ээ? Пүү энэ. Пүү пүү пүү. Prince Stream хоёр skin ийг үлдээгээд. Open. Дажгүй, дажгүй. Sunset. Энийг бас үлдээч. Гурван Deagle skin. Энэ Crimson Web аа яа, Flute мото юм те. Night Haste-ийг үлдээч. Хэд вэ? 178 доллар. Одоогор gift рүү төлөвлөгдсөн. Emerald Jörmungandr гэ. За, энэ ёстой аймар profit тай онгойлголт болсон байх аа. Damn, 5000 доллар, guys. За, Ocean Drive-ыг үлдээч. Энэ Emerald Jörmungandr Factory New унжтай янз нь. Дэндүү. Deagle-ийн гэхдээ Joker mod бас давгүй байна уу юу? Энэ дундаж аймар сүрлээ. Энд чинь шүү ер нь энэ Crimson Web бас гоё float-тай унах юм бол гоё. Sunset Storm. Яа гэсэн сөрүүл гэсэн юм уу? Аа, наас тэ. Шууд хэрүүлээгээ явчих. За, маань Blaze ч иргэдэг юм байна. За, ганц ширхэг улаан өнгийн гоё Deagle skin хийчи. За, 237 доллар болсон байна. If the world was ending, I wanna be next to you. За, тийм дуу юу лаа миний. Сэтгэл хөдлөөд. Copyright авч байгаа. Авцаад. За, маш олон Deagle skin үүдийг хийгээд та хэд маань энэ чинээс гоё Deagle аваарэ. Бээлий аваарэ. AK аваарэ. M4 аваарэ. За, татаж авдаггүй маа гэхэд буцаж зараад ёндоо шүү дээ, тийм үст. Ер нь бол. Энэ код red-ийг бол би одоо өөрөө бариад байгаа. Улаан компон дээр гэж тооцоолоод бариад байгаа. Энэ маань бас дундажгүй. Тун дажгүй байгаа шүү. За, ийм gift үүдийг нэмчихлээ. Хамгийн сүүлд маань Waller 10 сарын 7-нд AK-ны skin аваад тэрнээс хойш ерөнхийдөө жоохон томхон gift үүд хийсэн чинь нөгөө хэд маань бас хүмүүс оролцох гэж орох гэж нэлээд удаад байгаа. За, одоо тэгээд эднэр бол мэдээч хэзээ ч 200 хүндээ хүрэхгүй, магадгүй нэг 20 30 хүн ороод тас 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 гэж задрах skin үүд. Тэгэхээр та бүхэн маань төвшөн гэсэн промо код ашиглаад цэнэглэлтээ хийгээд эдгээр сайхан item нуудаас хожоорой, тийм ээ. Тийм ээ. За, энэ чинээс нэг залбирдаг юм да. Exchange рүү орлоо. Байгаа бүх оноогоо хийлээ. Үү, 2204 доллар. StatTrak Factory New Printstream M4 A1. Juicy.